권리 자, 다르게 들었을 맨. 되게 도치들었을 파리샵 벌어도 누구 내 샤르마라 아쿠다 비치기스 이제 다들 비출 줄고게 되게 도치들었을 캐머니 진이 도슨 자, 어떠 착 니가 도치는 다 벌진 되게 허일 옹그러고 디르달 이신 되게 드러내서 민비와서 샤라 울리진 되게 민비와서 미대고 아가 되게 나도 도치들었을 임친 암말다 되겠든 되게 팀에서 비 도르실 미드든 그쵸 되게 та ер нь бол мэндэ болон бүстэйгээ шокруулаад за ямартай ч ийм шаар авсан туркер бичсэн байна. Тэгээ бодвол энэ ягаан нохон тэгэр нь үл гэж байгаа хэрэг. 9 ширхэг шаар үлээд амар олон шаар хаглаад хамгийн сүүлийнх нь яг гарч ирнэ. Тэгэхээр амар олон шаар 9 шаар. Яган бикини гэдэгтэй. Хатам нүс рахчаа гэж харнаа. Оо. За уучлаарай. Камерын байрлал өөрчлөж. Олон үний тав тухыг юм би алдагдууллаа. Одоо нөгөө нэг юм блог энэ гэдэг нэг худлаа дүрс эдэн штэ нэг юм жаргалтай цараа гаргаад. Я гриль дээр нарад. За, ёо. Дүүбл 99. Дүү. Тэр трик. Одоо ингээд нөгөө хот инедэг хэсэг та 6 7 8. Жохон камертай юм байна. За юу хэ нү? Энд чи ингээд байхгүй бат мэдчихэ та. Асууд юм зураг зав. За энд ингээд хойно ороод. Окей, юмиг өөрчилж байгаа. Чи надраа. А энэ юм уу? Энэ нөхөр юм. Энэ юунд дээр нь. Ирүү, ирүү, ирүү. Я юу чи? Кичин жимс болох болоог ээ. Хүүхдээ авралыг хоёр хуваагдчихж байгаа. Хүү гэж бодож байгаа нь цэгэр ууц өмсөд нэгтэлтэй зогсоод нэг баг болно. Охин гэж бодож байгаа нь яхаа ууц өмсөд нэг баг болоод зогсоно. Тэгээд буруу таасан баг нь шийтгэлтэй. Имэгтэй шич нэ шарда. Имэгтэй болно гэж боддог. Имэгтэй байгаа ч тий. Яг имэгтэй имэгтэйг мэдсэн байгаа ч тоо ихтэй өөстөө. Миний мэддэг үү? На имэгтэй хөч гизэндээ айгүй хөдөлдөг байхгүй. Эрэгтэй хөч хөдөлдөг нь гарч ирэх алдаа юм. Хол хол шаар нэг ч гэдэг. Ягаанууд нэг цэнхрүүд нэг л таа. Ягаан нь тийш. За одоо ингэ буруу таасан заяо. Одоо жишээ нь ингэ танах зүг байлаа гэж бодоход та энэ хэдийг нэг нэгээр авч бассейн руу шидэн заяо. За. Бассейн руу шидэд тэгээ гарч ирэнгүүт нөгөө нэг ингэ халбагт ингэ нөгөө нэг гурил ингэ ядан штэ. Тогтож байгаа ингэ ингэ амраа нэг хийдэг штэ. Амраа нэг нөгөө нэг амжуулаад хийдэг штэ ингэ. Манайхан хэрэг эрэгтэйгээд хоччих юм бол бүгдээр ингэж игнээ зогсож байгаа шээ юу. Тэрийг эсвэл бодохгүй санах хэрэгийг ярьж байгаа чинь танах хэрэгийг ярьж байгаа. За, манайхан бол тийм шээ заа юу. За, 1 2 3. Зүгээр ихээс хасаад ингэж явъя та. За. За, цэгэр өгөө. Тоглоно шти. Нэ. 2 3 1. За одоо энэ за 1 2 3 2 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
1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4 2 1 2 3 4
гал гэх юм ийг байдаг шүү. За. Одоо энэ чинь. Яа чи надад дагуулсан? Нэг хэсэг дагуулшээ. 3 3 3. Нэг 2 3 1. Нэг 2 3 1. За. Нэг 2 3 1. Тигэр шүү. Тигэр шүү. Тигэр шүү. Тигэр шүү. Цагаан байна, цагаан байна. Ягаан байна шүү дээ. Ягаан байна шүү дээ. Ягаан байна. Манай хаа жоохон цан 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 гэж байна. Төл угасаал ягаан байна. Тийш гантаг арай дээр. Тигэр байна, тигэр байна, тигэр байна. За тигэр болчихлоо. Ой, ягаадууд нэжээ зогсохгүй бүү. Айди том охин бий дээр ирсэн та. Аа өндөрлөө. Яван до охин болно гэж яах вэ? Ош, хагасар золгуулчих болох уу? Энэ дварга жаргаад байгаа юм яа. Тэг би бол яа гэж бодож байгаа. Яга юм болохгүй бол цэгэр юм уусаа гаад. Ой, нөт юм энэ дээр нь хайш яваад ийм та яг. Тавтаа. Гатгаар. Тэг их хитэн тав үлээ. Чи зүгээр толгой дээр нь байгаа гэж бодлоо өөрөө баримжаагаараа л асхан да. За. Өрлийн нэмхэр юм бэ? За дараагийн тавгийг аваарай. Нимч авах гэсэн тий. Хашаа өгөөрэй. За хашаа өгөөрэй. Би яг миний өндөр шүү өндөр. Өндөр шүү миний цаа. Жоохон хайшлач. Оо. Вай. Тэнэс. Сэдэж. Оо, цай чаяр гоё. За. За за за. За за за. Тэст тест хайшлач. Яар тийм ээ. Хэл дээ. Энд яа зайлач. Я. Ти ах мод ах. Огилтэрэг. Гэнэ. За, бол тосооч бүр. Тэ нэрэ. За, нүтэ нэрэ. За. За, за шийтгэл амжилттай боллоо. Бүгд баярлаа. Охол байсан. Тэгээд боцоогоо авсан. Түр миний сэтгэл бол би зүгээр боцоогоо авсан даа л байна. Гүү охин охин надад бол аль нь ч байсан гоё. Яг би охин дээр боцоо авсан. Аа. Тэр галта боцоо. А тийм үү. Гүр өдөөлхөөс өмнө үү. Гүүд бас анхнаасаа бодож байсан шүү дээ. Одоо хайрт нөгөө нэг юу гэдэг. Үгүй ха боцоо карал. Сургын дээр гар. За, битээр өрөөндө орж ирсэн. Юу мэдэхгүй байна. Одоо ингээд бүл нэмлээ, гурлаа боллоо. Мэдээг дөрөөс өгт гарч ирэх нэ. Бид мэдчихэл баярлалаа. За, тэгэл тэгээд дотроо шидэсвэл л явцсан. Би мэдээг үйж байгаа саяхан л мэдсэн.
Тэгэхээр одоо хүртэл жоохон юу гүйл байна. За за одоо ер нь ингээд дараагийн влогуудаас за шууд дараагийнх нь чашаа ер нь цаашдаа ингээд гурвлаа гарч эхлэх нь. Хоёр хүн гардаг гэсэн бол. Ер нь зүгээр special vlog юм байна. За дуустал нь үтсэн нэг үеийн үтсэн хүмүүстэй ингээд бүгдэнд нь баярлаа. Тэгээд үтсэн vlog энэ нь дуусчих. За тэгээд дараагийнхаа vlog-оор уулзцай. Баяртай. Баяртай.